Ээжээг өвчсөн үед амар хэцүү байсан. Миний охин бүр шүлэг бичээл, ээжигээ яаж нэг гоё болох уу гэж хүүхдийн юм аа. Ээжтэй үед бүр ээжигээ хүүхдтэй ажиллаа би бүр. Тэг жоохон байхасаа нэг тийм ачаал авцсан. Тэгээ хоол ундаач хүртэл өөрөө хийчдэг. Аль болох ээжигээ ойлгож ингэж он цохон байсанд нээж нэг аюу баярлж авдсан шүү дээ. Миний охин их ухаантай байсан. Тэр үед ийм жоохон хүүхдээс гарахааргүй үг хэллэг хүртэл гарч тэр шүлэг бичээл ээжтэй ингээл нэг тийм цаг тутам болгоныг ол ээжтэй зориулаад ингээ байж байгаа байдал нь арай л ухаалаг, арай л тэнтүү нэг одоо 20 мянга гарцсан хүүхдийн хийх үйлдэлийг л надаа арай л эрт хийгээд өгдөг байсан юм санагдав. За тэгээд үнсчил та ээж. Хартай шүүж. Ярьж магадгүй л дээ. Хэрвээ энэ байхгүй боллоо гэхэд миний энэ хөгжмийг ихшгэлүүлээ тоглох. Ингээд энэ хөгжим амьсгалж яахгүй, дуурч яахгүй болчихвол яана гэж ингээд дотоод нэг юм бодож исэн. Тэр би охиныхоо тухай үед миний охин бас ингээд ятаг тоглоос урчвал бас зүгээр л байсан юм байна да гэж ингээд нэг сонин бодоод зурсан бодоод өнгөрчээсэн. Тэр хүслийг миний охин одоо ингээд биелүүлээд явчих. Заавал мэрэгжлийн байх халтгүй гэхдээ ээжийнхэн хөгжмийг хизээ хойно ихшгэлүүлээд трийг дуургаад амьлуулад явна гэдэг бол их хүний бас чинь хүсэл байсан. Трийг ингээд бас биелүүлээд явжгаад нэг ч охин таамаар баярлж байгаа хайртай шүү дээ чинь охин та. Хамт тоглохдоо би ямар их хаз чарал мэдэрдэг гэж бодож байна. Одоо ингээд тантайгаа ятаг хөгжмөрөө байнга ханс ихшгэлүүлээд сууж байгаад амар баяртай байдаг. Тэгээ бид нартайгаа хаз зөндөө урт удаан хамт амьдраарай гэж хэлсэн дээ. Ээжтэй хайртай шүү. За баярлалаа ээжт. Ерөөлөн батар шиг юм аа. За бидний хувьд бол энэ үчийг зөвхөн алганы хэрэг үзэгч та бүхэндээ зориулан ярилцаж, за дээрэс нь бас охинтойгоо хамтран энэ хөл хорионы үед бэлдсэн цоо шинхэн аялгаугаа манай үзэгчдэд анхудаагаа бас хамтдаа хүрх гэж байгаад нь маш их сэтгэл догдлон хүлээж байна. Тэгээ би бас суудлаа чөлөөлж өглөө. Би бүр үзэгчдийн суудлаас таарыг харъя гэж бодож байна. За маш их баярлалаа. Тэгээд бид хоёр одоо Ардын дууны найруулга, манай урлагийн гавьяа цэцгэлтэн Наранбатар ахын маань найруулга, Ардын 2 дууны найруулгыг бид хоёр тоглож байна. Тэгээ нөгөө ятгах маань 1-р аялгау, 2-р аялгау гэж бас мэдээж байршил аягүй чухал гэдэг учраас өөрийн чинь суудлыг ингээд тий солилцлоо. За тэгээд тоглон сууж үзээрэй үзэгчтэй баярлалаа. За би бас тийшээ үзэгчдийн суудлаас харнаа.